Хэрвээ чи арал дээр хүмүүстэй хамт хоригдоод тэгээд хүчээр хүүхдийн тоглоомыг илүү хэрцгийгээр тоглох болвол яах байсан бэ? Хожигдсон нь амиараа төлнө. Энэ үед чи юу хийх байсан бэ? Хэрхэн үхлээс аврагдах вэ? Сайн бацгаана уу? Pink Dog TV давтан морил. За өнөөдрийнхөө дугаараар та бүхэндээ сүүлийн үед алдар нэг төрөөд байгаа Солонгосын Squid Game хэмээх цуврал дээр гардаг 6 тоглоомны талаарх деталлуудыг хөрөх гээд бэлэн болгоод байна. За яагаад энэхүү тоглоомны талаарх деталлуудыг хөрөхээр болсон бэ гэхлээр Squid Game-ийг бичсэн зохиолч маань хэлсэн шүү дээ. Тэрээр Солонгосын хүн бүр хүүхэд байхдаа тоглолтог 6 төрлийн тоглоомыг зохиолтоо шингээж өгсөн. Энэхүү Солонгосын уламжлалт тоглоомын талаар дэлхийн мэд олж мэдээсээ гэсэндээ зохиолоо бичсэн гэж хэлсэн байдаг. За тэгвэл зохиол дээр 6 төрлийн тоглоомыг хэрхэн гаргадаг, дээрээс нь дөрүүд маань тоглоомноос ямар зал арга мэх хэрхэлж амьд гарддаг талаарх деталлуудыг ярих гад бэлэн болгоод байна. За тэгэхээр бүгдээрээ цувралдаа орцгоё. Энэ залуу бол дэлхий дээр хамгийн азгүй залуу гэж хэлэхэд болно. Гин үйнд өөрийн хамгийн сүлийн мөнгөөрөө морин дээр бооцоо тавьж 40,000 вон хожиж байгаа нь энэ. Сайхан мэдээгээ дуулахар гэр лүгөө залхаар яарч байлаа. Гэтэл тэр мөнгө зээлсэн мөнгө хүлэгч нар ирж түүнийг хайж яваг олж харна. Түүний аз харж байгааг ойлгосон тэрээр зүгтаах гэж оролдоно. Харамсалтай нь тэрээр сандруу гүйж яваад нэгэн охинтэй мөргөлдөд унчин. Мөнгө хүлэгч нарын гарт баригдаж угаалгын өрөөний булан шахагтаад ямар ч зүгтах аргагүй болсон гин. Ингрийн халаасаа ухах үед өнөө хохон халаасны хулгайч байсныг сайн нэг ухаарнаа. Тэдэнд өх ямарч мөнгөгүй болсон гэдгээ ойлгосон гэв. Нэг сарын дараа өрөө өгнө. Чадахгүй бол би эргэтнээ зарах гэрээнд гарын үсэг зурхаасуу гарцгүй болдог. Фронт гин депрессэнд орсон байдалтай сууж мөнгө хэрхэн олох талаар бодолд орч дараагийн метрог хүлээж байлаа. Энэ үед үл таних нэгэн гонж өмсөн залуу түүний хажууд ирж яриа өрнүүлж эхэлнэ. Тэр цүнхээ онгойлгоо дотор нь 3 бодол мөнгө, 2 дөрвөлжин доктуу мэцүүлийг харуулад түүнээс Солонгосын тоглоом дагчид тоглохыг санал болгоно. Түүний хожил болгонд 100,000 вон өгөх болно хэмээн мөрийцдэг. Гин мөнгөний талаар сонсоод юу ч бодолгүй шууд л зөвшөөрж архина. Нугасан эсгийг дээш харуулан улааныг нь газарт тавьдаг. Харин гин үүнийг буруу харуулхыг оролдож ихний орлогоор шидэж эхэлнэ. Гэхдээ тэрээр чаддаггүй. Харин залуу анхны орлогоор л цэнхэр дөрвөлжин дээш харуулж гинүүнийг хожиж орхино. Энэ үед гин залууд мөнгө байхгүй гэдгийг хэлдэг. Харин залуу түнд мөнгөний оронд хожигдл бүрт ганц алагдахыг санал болгоно. Гин үн мөрөтө тоглоомноос татгалзах бүрэн боломжтой. Харин хожигыг улаарсан мөнгөний үнээр авсан гин эхний хідэн тоглолт дээр хожигдж алгатуулсаар байсан ч тоглоомоо өргөжлүүлэхийг хүсдэг. Тэгээд эцэст нь нэг юм улаан дөрвөлжин дээш харуулж чадна. Гин зүгээр л хүүхдийн тоглоом тоглоод мөнгө олоод авчихлаа. Өнгөц харахад мэдээж гин зүгээр л тоглоом тоглоод мөрий тавиад мөнгө хожиж байгаа мэт. Гэхдээ бүх зүйл харагдаж байгаа шиг биш юм. Гин бол мөнгнөөс болж мөрий тавхаас буцдгүй нэгэн. Өөрөөр хэлбэл тэр мөрийтэй тоглоомонд донтогч. Гинд энэ их мөнгийг зүгээр л хүүхдийн тоглоом тоглоод хожино. Хэрв хожигдох юм бол ганц алгадуулаад л болоо гэдэг нь татгалцахын арга үгүй сайхан боломж мэт санагдсан. Гэхдээ энэ бүх нөхцөл байдал сิจгтэй мэт санагдаагүй нь хачирхалтай. Залуугийн хувцаслалтаас л харахад тэрээр бизнесийн уулзал ажиллаар явж байгаа нь тодорхой харагдана. Тэрээр аль хэдийн гин мөрийтэй тоглоом нь донтогч гэдгийг мэдэж байсан бөгөөд ямар нэгэн нууцлаг зоригтой түүнтэй тоглосон. Өөрөөр хэлбэл түүний тоглоомонд албаар хожуулж байсан. Мөнгөө алтгад хэн нэгэн хүн ийм баяртай байна гэж юу? Мэдээж илүү үнцэнтэй зүйл оронд нь авч байж л сая нэг баяртай байх нь ойлгомжтой. Гэвч гин энэ бүхнийг анзаарах сөхөөгүй тоглоомондоо донтсон байсан юм. Хидэг гин энэ тоглоомонд нэг удаа ялсан ч энэ ялалт нь түүний таашаад 6 аимшигтэй өхлийн тоглоомыг тоглох эхлэл нь болдог. Зөвхөн хазар дээрээ алгадуулах бус цаашаа тэрээр амнасаараа дэнчин тавьж тоглох болно. Гин энд өөрийн хоцсон мөнгөө тоолж авч байгаа нь энэ. Залуу түүнд хандаж хүүхдийн тоглоом тоглож үүнээс ч илүү их мөнгө хожих боломжтой гэхэд гин түүний саналаас татгалцдаг. Залуу босс зогсоо түүнд хандаж гинүг маш их өртөө болохыг мэднэ. Хэрв тэрээр өрөө дарахгүй бол удахгүй алуулч ч мэднэ гэдгийг мэдэж байгаагаа хэлдэг. Гин гайхаж энэ тухай хаанаас мэдсэнийг асуухад нэрийн хуцаа өгөөд түүнд хэрв бодлоо өөрчлөх юм бол бидэн рүү залгаарай хэмээн хэлдэг. Гин нэрийн хуцааг аваад арт нь хоцорч үлдэнэ. Энд түүний амьдралдаа хийсэн том алдаа болно гэдгийг тэрээр мэддэггүй. Гин
Гэртээ өнөөдрийн азтай яллалтаа тэмдэглээд бяцхан орон зог барьж байлаа. Гэвч ээж нь түүнийг энхүү мөнгийг мөрийтө тогломоор олж ирсэн гэдгийг мэдэж байв. Түүнд хандаж Экс эхнэр нь тун удахгүй Америк руу охиных нь хамтаар шинэ нөхөртөөгөө нүүх гэж байгааг хэллээ. Санхүүгийн хувьд чадвартай нэг нь л болохгүй бол охинтойгоо ч уулзах боломжгүй болох нь хэмээн түүнд ундууцав. Гиюн ээжийнхээ ярьж байгааг зөв гэдгийг ухаарч сүрж байгаагаа ойлгож байлаа. Тэгээд өнөөх нэрийн хуц дээрх дугаарлуу залхахаар шийдэв. Тэдний саналыг хүлээн авснаа хэлж дахин тоглоом тоглохыг зөвшөөрөв. Оройн гудамж нь түүнийг ирж авахыг хүлээн зогсож байв. Гэтэл урд нь зорчигч дээвэрлдэг машин ирж зогсоход тэрээр дотор ор суухад бусад суудлын зорчигчид бүгд унтсан байдалтай харагдана. Орж сууугүй юу машин тэр чигтээ нойрсуулгачаа дүрч тэрээр ухаалдаж унтаж өрхдөг. Тэрээр нүдэн нэгэс сэрэх үед өөрийнхөө нэгэн үл таних том заал дөрөн хүнтэй газар ирсэн байгаагаа ойлгодог. Тэнд бүгд ижилхэн Солонгосын ахлах сургуулийн бие тамирын хувцас өмссөн байдаг ба хувцас бүр дээр тоглогчийн дугаар тэмдэглээстэй байв. Тэнд байсан бүх хүмүүс өрөөний гол цугларахад урд заалын хаалга онгойч тэндээс харуулууд гарч ирдэг. Харуулууд дундаас онцгой нэг дөрвөлжин хэдэн маск өмссөн залуу тоглогч нарт хандаж тэднийг 6 төрлийн өөр өөр тоглоом тоглох болно. Хин 6 тоглоомыг амжилттай давч чадсан нь шагналт нь сэр их хэмжээний мөнгө хожих болно гэж хэлдэг. Гэтэл нэгэн залуу бид яагаад энд ирсэн? Энд юу хийж байгаа талаар асуухад харуул нэг төрлүүд дээр дараад хідэнд хид хідэн хүмүс алгадуулж байгаа дүр зураглыг томоохон дэлгэцээр үзүүлдэг. Энд байгаа хүмүс бүгд асар их хэмжээний өрөнд баригдсан. Иймд өрнөөсөө гарах хангалттай хэмжээний мөнгийг тоглоом тоглож хожоод авах боломжтой учраас энд өрөгцсөн гэдгийг хэлдэг. Тэгээд бүх тоглогч нар игнэ бол зогсоод энхүү тоглоомонд оролцохыг зөвшөөрөх гэрээнд гарын үсэг зурхаар болно. Нэг тэд тоглоомыг заавал дуустал нь тоглох ёстой. 4-2 хэрэг тэд тоглохоос татгалзах юм бол шууд устгана. 4-3 хэрэг олонхын саналаар тоглоом дуусхийг зөвшөөрөх юм бол тоглоомыг зогсооно. Ямар ч алдах хэмгүү болсон хүмүүсээр хүрээлэгцэн өрөөнөөс илүү аимшигтай аюултай газар хаач үгүй. Энд тэд жирийн нэг тоглогч биш, харин аюултай тоглогч нар гэдг нь харагдаж байна. Мөн метронд таардаг залуу бүх хүмүүс дээр ижилхэн зал хэрэглэж тэдний хоцсон мөнгө зүгээр нэг хожил байгаагүй. Энэ тоглоомонд оролцуулах зал байсан гэдгийг дэлгэцээ харуулах үед бүгд ухаарсан нь ойлгомжтой. Гэхдээ бид цаашид илүү их мөнгө хожих хожилгийн төлөө гэрээнд гарын үсэг зурсан учраас цаашид тоглоомд хожигдох юм бол өмнөх шиг зүгээр нэг алдагдах төдий биш байх нь ойлгомжтой. Тэгэхлээр одоо энэ хүү газрыг детал бүрээр нь сайтар ажиглах юм бол гиюн онцгүй өдөртэй нүүр тулж байгаа нь энэ. Энэ газар яг л үхлийн камп шиг, учир нь бүгд ижил төрлийн хувцас өмсөн дээр нь тэдний нэрийг бичгийн оронд дугаарлсан байгааг харна. Тэгэхээр тэд энд ямар нэртэй ямар хүмүүс байгааг мэдэх аргагүй. Эндээс л энэ бол үхлийн тоглоом гэдгийг ойлгож болохоор. За тэгэхээр энэ хүү шоронд 455 хүн ямар тоглоом тоглохоос үл хамаарч чиний эсрэг магадгүй чамайг алахыг оролдож болох юм. Энд хамгийн түрүүнд яг одоо хийх зүйл бол зүгээр л хоошоо суугаад чимээг өхөн бүхнийг ажиглаж чамд ямар нэгэн давуу тал байгаа эсэхийг олж мэдэх. Орчноо мэдж илүү мэдээлэл цуглуулах нь цаашид үлзээтэй. Бас нэгэн зүйл ажиглах юм бол харуулууд бүгд өөр төрлийн дүрстэй маск зүсэн байгааг харж болно. Эндээс тэд өөр өөр төрлийн үүрэг ройлтай энд ажилдгийг ойлгож болно. Бөөрхи дүрс бол ажилчин анги, харин дөрвөлчин дүрс бол тэдний менежер байх боломжтойг харуулдаг. Энийг ойлгох мөн чухал бөгөөд магадгүй чи буруу хүнээрээ оролдох юм бол амьяж алдах боломжтой. Энэхүү гэрээнд гарын үсэг зурна гэдэг нь өөрөө үхлийн тоглоомыг хүлээн зөвшөөрч байгааг хэлж байгаа юм. Учир нь хин нэгэн чамайг гудамжинд машинаар авч яваад ухаангүй болгоод хинийч мэдгүй газар авчирна гэдэг нь бүхэлдээ хууль бус зүйл энд болж байгааг ойлгомжтой харуулж байгаа юм. Гарын үсэг чи зурхал юм бол бүх зүйлийг хүлээн зөвшөөрөөд цаашид юмс аимшигтай болсон хэдий ч үргэлжлүүлэн тогсоор байх болно. Гэвч гарын үсэг зурж байгаа хүмүүс энд цаашид юу болох талаар ямар ч төсөөлөлгүй байдаг. Тэд хамгийн анхны тоглоомонд орох үед тэдний өдөөс аврах том хөвгөлдөө талбай нөгөө захад зогсож байх нь тэр. Гиюн энд тоглогч нарын дунд түүний багын найз байгааг холж харна. Энэ үед хаалга хаагдаж тоглоом эхэлдэг. Тэд хүүхдийн тоглоом тоглож байгаа бөгөөд улаан зураас буюу төгсгөлийн энэ цаг дээр тэд хүүхэлдээ хараагүй байх үед очих ёстой. Гэхдээ хүүхэлдээ эргэж харах юм бол тэдний хөдөлгөөнийг таних тэд тоглоомноос гарна. Тэдэнд эцсийн цаг дээр очиход зөвхөн 5 минут л байгаа. Тоглогч нар тоглоомонд орж гүйж эхэлнэ. Гэвч нэг тоглогч тэмцэрвээ олж чадалгүй хөдөлж орхидог.
Хөдөлгөөнийг таньсан хөөхөлдөө түүнийг буудаж устгаж орхино. Буундуу гарах үед бүгд шокнд орцгоно. Тоглоомыг өхлийн тоглоом гэдгийг ойлгосон хүмүүс хашгиралдаж гар хаалга руу гинэт гүйлдэж эхэлнэ. Энэ үед хөөхөлдөө хөдөлгөөн бүрийг таньж буудаж устгадаг. Нийт 100 хүн устгадаг бөгөөд бусад тоглогч нар айцаасаа болоод хүшиж орхино. Хөөхөлдөө эргэж харах үед ногоон гэрэл асаж бөгөөд эндээс амьд гарахын тулд цааш алхаж эхэлнэ. Энэ охин ухаалгаар өөр тоглогчийн ард хөөхөлдөөний нүднээс далд нугдаж байна. Энэ бол өмнө нь гиюны мөнгийг хулгайлж байсан халаасны хулгайч охин. Ямарч айдасгүйгээр урд байсан гангстрийг газар тунгаж цааш гүйн. Гиюн цааш гүйх гэж оролдох боловч түүний хөлнөөс нэгэн гимцэн тоглогч зурж тусламж гуйдаг. Ганц л буруу хөдлөх юм бол тэрээр буудуулна. Азаарч гэх юм уу яг зөв цагтаа хөөхөлдөө эргэж хардаг. Тэрээр хөлөө эргэтэйгээс татаж аваад цааш тоглоомыг үргэлжлүүлж гүйдэг. Одоо тоглоом тусгад 1 минут л үлдсэн. Тоглогч нар дуусах улаан зураст ойрцоор. Энэ үед барайнаас хитгэн алхмын цаан бэлсэн гиюн цогцос дээр хүл алдаж унах төхөн. Түүнийг унахаас өөр нэгэн тоглогч ир авардаг. Одоо зөвхөн 3 секунд л үлдсэн. Гиюн энэ мөчөд өсөрч улаан зурасны цаан гарч чадна. Барайны цаан үлдсэн бүх тоглогч нарыг буудаж устгадаг. Тоглоом дуусах үед дээвэр дээрээс аврах том тааз гарч ирж хаагдана. Тэд хаана байгаагаа ч үл мэднэ. Хэний ч мэдэхгүй, хаашаа ч явах боломжгүй, арал дээр төвжигдсэн. Тэдний цорын ганц эндээс гарах арга зам бол тоглоомонд хожих. Тэгэхлээр одоо зөвхөн ихний тоглоом дууссан. Цаашаа тэдэнд давах ёстой 5 тоглоом байгаа. Эхний тоглоомын хувьд гэвэл энэ бол хүүхдийн тоглоом гэхэд хамгийн аимшигтай тоглоомны нэг. Энэ тоглоомд цагийг хамгийн сайхан өнгөрүүлж байсан оролцогч бол 8-1. Тэрээр бусад хүмүүсийн ойлгохгүй байгаа тэр зүйлийг ойлгож байгаа мэт. Харин бусад хүмүүс зүгээр л маш их айдас давсан харагдана. Энэ тоглоомны хувьд амьд гарахын тулд зөвхөн хурдтай байх биш юм. Харин энэ бол хэрхэн хурдтай явж байгаад газардах үед тулгууртай ямарч хөдөлгөөнгүй хөлдөв мэт зогсож чадах талаар харуулж байгаа юм. Энэ тоглоомн тоглох хамгийн гол түлхүүр нь хурдтай гүйхээс илүү том том зайтай газарт ойрхон хөлөө тавьж алхлах. Энэ хөвшин эрийн алхалтаас л харахад болно. Тоглоом тоглогдож буй талбайг харах юм бол жижигхэн богинохон зайтай мэт харагдана. Гэвч яг үнэндээ хөл бөмбөгийн талбай мэт урттай буюу 90-120 метр байх боломжтой гэж таамаглаж байгаа юм. Тэгэхээр энд хол зайтай учир ганц секунд алдаж болохгүй. Хурдтай гүйх нь тоглоомноос амьд гарах хамгийн чухал зэйл. Гиюн энэ мөчөж шокнд орсон байдалтай газар дээр хөвтөж байна. Гэхдээ түүнийг маш олон хүмүүс халхалсан байгаа учир хөдөлгөөн нь хөөхөлдөөнд мэдрэгдээгүй. Эхний тоглоомд тэгэхээр хамгийн чухал нь тохиог сайтар сонсож хөлөө газарт бүрэн тавьж балансаа алдахгүй хурдтай явах юм. Учир нь энд маш олон хүмүүс хөлөө газар тавьж чадалгүй хүл алдаж тоглоомноос гардаг. Дараагийн хийх зүйл бол өөрийгөө хамгаалах. Энд үхлийн тоглоом тоглож байгаа гэдгийг санах хэрэгтэй. Иймд бусад өөр хүмүүсийн ард өөрийгөө нууж чадах юм бол хүүхэлдэний хараанд өртгүй байх боломжтой. Тэгэхээр энэ тоглоомд оролцогч нарын хамгийн ухаалгууд нь бусад тоглогч нарын ард нуугдаж байсныг харах боломжтой. Мөн энд бусад тоглогч нарын замд тэр болох юм бол чи хэдхэн секундын дотор тоглоомноос гарах боломжтой учир хүмүүсээс аль болох хоол зай барих нь чухал. Тэгэхээр эдгээр аргуудын тусламжтай эхний тоглоомноос амьд гарах боломжтой юм. Тоглоом дууссаны дараа харуулууд гарч ирж тоглоомноос амьд гарч ирсэн тоглогч нарт баяр хүргэдэг. Тэдэнд эхний раундаас 255 тоглогч хасагдсан болохыг хэлнэ. Энэ бол аимшигтай тоо. Энэ мөчид нэгэн эмэгтэй тоглогч урагш гарч ирж түүний гэрлүүнд буцаагаж хэмээн гуйдаг. Бусад тоглогч нар эмэгтэйгийн хамтаар харуулуудаас эндээс гаргаж хэмээн гуйж эхэлнэ. Энэ үед маш том авраг мөнгний гахаа дээвэр дээрээс гарч ирээд тэдний амьдралдаа ч харж байгаагүй их мөнгө унаж ирнэ. Амьд үлдгэсэд эндээс шокнд орно. Маск дээр тэдэнд хандаж та бүхэн 45.6 тэрбум вон хожих боломжтой гэдгийг хэлнэ. Гэхдээ эндээс яг одоо явах юм бол хинч ганц зоос авалгүй буцна гэдгийг ойлгуулдаг. Тэгээд сонголт хийх машин тэдний өмнө гарч ирэх бөгөөд тоглогч нараас санал хурааж эхэлнэ. Гэхдээ олонх тоглогч нар тоглоомноос гарахыг дэмждэг. Энэ үед дөрвөлжин масктай залуу тэдэнд хандаж хэрв олонх нь тоглоомыг дахин үргэлжлүүлэхийг зөвшөөрөх юм бол тэд дахин буцаж ирэх боломжтой шүү хэмээн хэлдэг. Тэгээд тоглогч нарыг буцааж байх ёстой газар руу нь буюу гэрлүүнд явуулна.
Гэртээ буцаж харсан тоглогч нар ээлж дараагаараа тэдний бодит амьдрал тоглогч байсан тэр газраас ч илүү хизүү аимшигтэй гэдгийг ухаардаг. Гиүнч муу адил буцаж очиж тоглохоор шийднэ. Гэхдээ энэ шийдвэрт эцэст нь тэд бүгд харамсах нь ойлгомжтой. Учир нь сүүлд тоглосон тоглоомноос дараагийн тоглоомнууд илүү аимшигтай байх болно. Тоглогч нарыг машин үл мэд гарал дээр авчирдаг бөгөөд унтаж байх үед нь тэдний хувцсыг сольдог. Тоглогч нар сэрэхэд өмнө нь байсан тэр газраа дахин ирсэн байдаг. Энэ шүн тэрээр өөрийн багийн найзтайгаа ярилцаж тэд дараагийн тоглоомонд баг болж орохоор шийднэ. Энэ нь тэднийг цаашид амьд үлдэх цор ганц гарц болох юм. Тэр зөвшөөрдөг бөгөөд энэ нь ухаалаг санаа гэж ярилцдаг. Тэр үед түүнийг аварсан өөр нэгэн тоглогч ир мөн тэдний багт элсэж орно. Энэ үед хөгшин ир мөн тэдний багт орж болох хэсэг талаар асуудаг. Гиюн дуртай зөвшөөрдөг бол түүний найз сангу тимч баяртай харагцсангүй. Учир нь багт нь илүү хөгшин хүн орж байгаа нь тэднийг улмал сул дорой болгож байгаа юм. Дараагийн өглөө нь тоглогч нар хүүхэд насандаа тоглож байсан тоглоомын талбайг санагдуулах мэт өрөөнд ирнэ. Тэдний өмнө гурвалжин, бөөрөнхий, таван хөшөө, зоон тагны дүрстэй хаалга байдаг. Тэдгээр дүрсээс сонголтоо хийж зогсхийг санал болгоно. Энэ үед самуу дөрөн дүрсийг хараад тэрээр баг байхдаа тоглож байсан нэгэн тоглоомыг сандаг бөгөөд яг ямар тоглоом гэдгийг ойлгодог. Гэхдээ энэ ямар тоглоом болох талаар хэндэж хэлдэггүй. Гиюн энэ үед бүгдээрээ хамт нэг дүрсийг сонгохыг санал болгоно. Тэр үед багын найз самууг датгалцдаг бөгөөд бүгд нэг дүрсийг сонгох нь эрсдэлтэй учир бөөндөө өөр өөр дүрс сонгохыг санал болгоно. Сонголт хийсний дараа хаалга онгож тэдэнд бөөрөн хит өмөр хайрцагтай зүйл өгдөг бөгөөд тэнд тэдний сонгосон дүрс зүйтэй хамт байх бөгөөд дүрсийг гимтэлгүй 10 минутанд гаргаж авах нь дараагийн тоглоом байв. Хэрв жижигэн л хилтерхий гаргах юм бол тэд тоглоомноос хасагдаг холно. Тоглоом эхлэх үед гин болгоомжтой гихчин дүрсийг гаргаж авах гэж хичээв. Гэтэл өөр нэгэн тоглогч санамсаргүй дүрсийг цууруулчихна. Энэ үед харуул түүнийг шууд буудаж алдаг. Ингэж олон хүн амиа алдах хүрт гин сандарч айж түүний хүлс зутгаж эхэлнэ. Гинэд тэрээр нэг зүйлийг ухаардаг нь түүний хүлс амттан дээр унах үед магадгүй тэрээр үгнийг шүлсээр хайлуулж цэвэрхэн гихчин хамгийн хэцүү зоон тагны дүрсийг гимтэлгүй салгаж авах боломжтой юм гэдгийг ойлгодог. Учир нь дүрсний хүрээ хэсэг нь бусад гадаргуу хэсгээс нэмэх юм. Тэрээр амттан долоож эхэлдэг бөгөөд түүнийг дагаж бусад тоглогч нар дуурайж эхэлнэ. Энд зөвхөн 12 секунд л үлдсэн байдаг. Тэрээр төгс гимээр зоон тагны дүрсийг салгаж авч чадна. Ямар тач энэ тоглоомонд тэрээр хождог. Тэгэхээр хоёр тоглоом дуусаж цаана нь дөрвөн тоглоом үлдэж байна. Гэхдээ энэ тоглоом магадгүй амархан харагдаж байж болох юм. Гэхдээ чи буруу дүрсийг сонгох юм бол ийм нөхцөл байдлаас амьд гарна гэдэг хоорхон тохиолдлуудын нэг. Энэхүү тоглоом нь нилээд бас нэртэй тоглоом. Учир нь кинон дээр тоглогч нар төмөр харьцгийг онгойлгоод ямар тоглоом гэдгийг нь мэддэг шүү дээ. Энэхүү амттан нь хайлуулсан чихэр соодыг жигнэж хийсэн амттан юм. Иймд урдчилж хаан цууралт үсгийг хэлэхэд маш хэцүү. Энэ хэсэг нь тоглоомыг маш хүнд болгож байгаа юм. Чи хидийгээр дээд зэрэглийн болгоомжтой байлаач амттан чинь чамд ямар ч сануулгах зүйлгүй хагарч цуурч орхино. Ингээд чи тоглоомноос хасагдах болно. Хурц өнцөг их байх тусам чиний амттан цуурах магадлал их байх болно. Иймээс л гин яагаад арга учраа болохгүй байсан ойлгох боломжтой. Учир нь тэрээр зонтгийг сонгосон маш олон хурц үзүүртэй дүрс. Түүний багын найз багаараа тарж дүрс сонгохыг санал болгосон. Тэгэхлээр тэрний санаа анхнаасаа багийнхаа гишүүдийг тарааж амь насыг нэрсдэлд оруулж тоглоомноос хожих мөнгөн дүнийг ихсгэх байсан гэдгийг ойлгож байгаа байх. Учир нь багаараа өөр сонголт хийнэ гэдэг бүгд өөр өөр төрлийн асуудлуудтай тулгарна. Тэгэхлээр багаараа ажиллах ямар ч боломж тэдэнд байхгүй юм. Тэгэхээр анхнаасаа хамгийн ухаалаг хүмүүсийн сонголтыг дагах эсвэл чи ямар нэг байдлаар хамгийн хэцүү дүрсийг сонглоо гэхэд тоглоомын дүрм зүүнээс өөр зүйл оролцуулж болохгүй юм байхгүй шүү дээ. Тэгэхээр гиюуны шүлсээ ашиглаж дүрсийг гаргаж авсан ухаалаг санаа байсан. Учир нь шүлсээр долоох нь амттан зөөлөн болгож ямар ч зуурлт үүсэлгүй цэвэрхэн дүрсийг гаргаж авах боломжийг бий болгосон. Магадгүй энийх ойлгомжтой санагдаж болох юм. Гэхдээ яг ийм нөхцөл байдал маш их галзуурмар стресс дунд орсон байх юм бол тийм ч амар санагдахгүй л болов уу? Бүх тоглогч нар өрөөндөө буцаж очино. 79 хүн устгагдж цаана нь 108 хүн үлдсэн. Үүний дараа тоглогч нар үдийн цагаан ухаар цугларна. Гэтэл сүүлийн игнэнд байсан тоглогч нар шокнд ордог. Учир нь тэдэнд хоол хүрлцээгүй байдаг. Залуу харуул удруу арилж хоол хүрлцээгүй байгаа гэлж энэ бол шудрагус хэмээн ойрлно.
гинт нэгэн охин харсан бүхний хэлж тэн зогсож байгаа тоглогч нар мулхайцаж дахин очирлож илүү хол авсан гэдгийг хэлдэг. Энэ үед залуу дээрэмчин рүү дайрч гарт байгаа уух зүйлийг нь авах гэж оролдоно. Гэтэл уух зүйл нь газар тунаж асгарч орхино. Маш их ууралсан дээрэмчин түүнийг үхтэлн зодчихдаг. Харуулууд өвнийг огт хориглод тэдний зодооныг зогсоох үйлдэл хийдэггүй. Залуу газар дээрээ үхдэг. Энэ мөчид гинэт нэг тоглогч үснийг зарлаж мөнгөн дүн нэмэгдэн. Харуулууд авс байрж ирээд эрэгтэйг аваад явдаг. Энд бүх тоглогч нар энэ тоглоом бол харагдаж байгаагаасаа ч илүү аимшигтай аюултай болохыг ойлгодог. Үүний дараа самуу энэ шүн багаараа сэрүүн анхааралтай байхыг санал болгоно. Учир нь энэ шүн харуулууд гэрэл унтраах үед хин нэг нь тэдэн рүү дайрах нь ойлгомжтой гэдгийг бүгд мэддэг. Босад группууд ч мөн адил дайралтанд төлтгөн. Гинүү энэ үед ганцаараа сууж буй охиныг олж хардаг. Хидий түүний мөнгийг хулгайлсан ч охин гөрөвдөж түүн дээр очиод багтаа орохыг санал болгоно. Харин охин түүний саналыг хүлээж автгүй бөгөөд энд байгаа ямар ч хүнд итгэхгүй хэмээн хэлнэ. Энэ шүн бүгд ор орондоо ороод гэрэл унтрах мөчид хид хідэн хүмүүс хөдөлгөөнд орж эхэлдэг бөгөөд амийн хөнөх боломжтой сул дайраа нэг нэг хайж эхэлнэ. Тэр шүн маш олон тоглогч нар бие биенээ мөнгөний төлөө алж эхэлнэ. Гиюн болон түүний баг бибиний шүнжин хамгаалдаг. Гэтэл түүний багийн гишүүн хөгшин өвгөн хамгийн өндөр орон дээр гараад харуулууд болон бүх хүмүүсээс энэ бүхнийг зогсоохыг гуйж орилж эхэлдэг. Тэр үед гэрэл дасаж харуулууд орж ирдэг бөгөөд зодооныг зогсоно. Зяад ихээр энэ бас тоглоомны нэг хэсэг бөгөөд хамгийн аимшигтай тоглоом гэж хэлэхэд болно. Учир нь энд ямар ч дүрэн байхгүй бөгөөд зөвхөн босоо тоглогч нар мөнгөний төлөө чамайг алах гэж оролдох болно. Энэ шүн нийт 27 тоглогч тоглоомноос хусагдсан. Энд хамгийн том стратеги бол булданд очиж хүчирхэг багийн найзуудтайгаа өөртөө хамтдаа хамгаалах, аль эсвэл орондоор орж нүгдээд гэрэл асхыг хүлээх юм. Учир нь харанхуй хин ч амруу хаанаас дайрч байгааг сайтар харах боломжгүй. Тэгэхээр булданд байна гэдэг нь 90 градусын налуугаар өөртөө хамгаалах боломжтой. Мэдээж өрөөний голд 360 градусаас хин нэгэн дайрал тэвэл илүү аимшигтэй шүү дээ. Дараагийн өдөр нь бүх тоглогч нар сэрэхэд гиюн хөвшин ирэх шүнжин ундалгүй манаж онсон байгааг мэддэг. Тэрээр маш их ядарсан харагдана. Гэхдээ түнд амрах цаг гэж байхгүй. Яг одоо 3 дахь тоглолт эхлэх гэж байна. Тоглогч нарыг цагаан өрөөнд оруулдаг бөгөөд тэднийг 10 хүний бүрэлдэхүүнтэй баг болон хуваагдахыг санал болгоно. Санвуу энд биеийн хүчний тэмцээн болж магадгүй хэмээн таамаг дэвшүүлдэг бөгөөд багийнхан гишүүн бүрийг эрэхтэй хүчирхэг хүн олж ирэхийг санал болгодог. Тэдний баг хуваагдаад тал тал тийшээ бусад тоглогч нар тэдний багт орохыг санал болгохоор хайж эхэлнэ. Цаг магш баг байсан тул тэд нэг нэг хүн олж ирдэг бөгөөд тэд бүгд шовдорлогцсон хүмүүс байдаг. Гурван турунхай аймагт нэг хөвшин өвгөн тэдний багийн хувьд том сул тал болж илаа. Тэднийг өөр өрөөнд авчирдаг бөгөөд өнөөдрийн тоглоом бол олсоор татах тоглоом гэдгийг хэлнэ. Хэрв хожигдох юм бол багаараа унаж өхнө. Харуул бөмбөлөг дээрээ сугалж хин төрүүлж явахыг шийддэг. Эцэст нь нэг юм тэдний ээлж ирнэ. Өрсөлдөгчөө харах юм бол тэднээс хайв илүү дүүрэн ирчүүдээр хүрээлүүлсэн хүчирхэг залуусаас бүрдсэн баг байдаг. Гэвч тэд багаараа лифтэнд байх тэр үед хөгшин ир ялах тактикийг зааж өгнө. Гиюн хамгийн урд талд зогсдог бол тэдний хамгийн хүчирхэг тоглогч багийн ард зогсоно. Тэд дохоо эхлэх үед бүгд хөлөөрөө хойш болж биеийн жингээр уянаас барьж эсрэг талын багийг сандрагж эхэлдэг. Гэхдээ тэд үүнийг 10 секундын дотор хийж эсрэг багаа үзүүр дээр нь ирэх үед унгаах ёстой. Гэтэл өрсөлдөгч нар нь тийм ч амар бууж өгдөггүй. Тэднийг дахин хүчээрээ датаж эхэлдэг. Баг нь бараг л ирмэг дээр ирэх тэр үед санву бусад гишүүдийг 3 алхам урагшаа болох сигнал өгнө. Тэд түүний хийснээр урагш яг зэрэг 3 алхахдаг. Энэ алхалтанд эсрэг талын баг балансаа алдаж бүгд газар тунаж орхино. Тэд бусад цэнцрүү алхах гэж оролдож байх тэр үед тэр боломжийг алдалдгүй бүгд тэднийг датаж унгадаг. Эцэст нь нэг юм амьд гарсандаа баярцгаадаг. Тэгэхээр 3 тоглоом ингээд дуусаж байгаа юм. Цаана дахин 3 тоглоом үлдсэн. За тэгэхээр энд 10 жилдээ биеийн тамирын хичээлийг дасалж байсан бол та хамгийн ихээр харамсна. Учир нь энэ тоглоомд хамгийн хүчрэхэг нь ялдаг. Тэгэхээр танаа багт хүчгүй эмгтээчүүд болон хөгшин хүнээр дүүрэн байх юм бол ухаалаг байхгүй бол амьд гарна гэдэг боломжгүй. Хэрв би багт байсан бол ямар ч хамаагүй аргаар булхайцаж хожих боломж арга замыг хайх байсан. За тэгэхээр үнэндээ энэ бол ердийн нэг хүүхдийн тоглоом биш юм. Энэ нь 1900-аас 1920 оны хооронд олимпийн нэгэн төрлийн спорт байсан гэж хэлэхэд болно. Гэхдээ өнөөдрийг хүртэл олимпийн хороо энэхүү тоглоомыг албан ёсны спорт гэж хүлээн зөвшөөрсөөр байгаа.
Зүгээр нэг хүүхдийн тоглоомтой харьцуулахад албан ёсны спорт тоглоом гэдэг нь тоглогч бүрийг шударгаар өсөлдүүлэхийн тулд маш олон дүрм журамтай байдаг. Учир нь дүрм нь бусад тоглогч нар шударга бус даваа толгойлж авахаас сэргийлнэ. Дэхээр байна өхлийн тоглоом тоглож байгаа үед шударга бус өрсөлдөхөөс даваа талыг олж авах гэдэг бүх зүйлээ тавиад амьд үлхэхийн тулд хийж буй тэмцэл. Тэгэхээр спортын дүрмэн тэдэнд өгсөн бэлэг буюу хэрхэн ялж болох талаарх зааврыг миний үгэж хэлэхэд л болно. Энд тэгэхээр албан ёсны дүрм журмыг мэддэг бол тоглоомд ашиглах нь давуу тал болж өгөх юм. Учир нь спортын тэмцэн дээр гардаг шиг тэнд ямар нэгэн шүүгч байхгүй шүү дээ. Тэгэхээр ухаалгаар зөрчих нь багт маань давуу талыг авчирна. Зээ тэгэхээр эхний дүрм бол төгжих. Үүнийг хийхэд бол тохоогоо гуин дээрээ авчирч хойш гэдэг. Энэ нь урагш хойш болох олсны хөдөлгөөнийг төгжиж байгаа юм. Энгийнээр хэлвэл олс таталцахад зөвхөн олсыг барьж байгаа ганц зүйл нь хүний гар байдаг. Иймд гар хамгийн чухал үргийг гүцэтгэж байгаа. Гэхдээ төгжих нь бүх биеийн жингээрээ олсыг датах нөхцөлийг бүрдүүлж эсрэг талын багийг хожиход саад учруулж байгаа юм. Дараагийн дүрэм бол хамгийн ард зогсож буй тоглогч зангу барих дүрэм. Энэ нь сүүлийн тоглогч олсны үзүүрээр өөрийн биеийг хүлж барих явдал. Энэ нь сүүлийн тоглогчийг олсыг заавал барьж гараа ашиглах шаардлагагүйгээр бүх биеийн хүчээрээ олсыг датахад туслана. За тэгэхээр энэхүү олс татах спорт дээр бидэнд давуу тал өгөх маш олон тактик дүрмүүд байдаг. Энэ бол ямар ч багийг ялалт авчруулах арга замуудын нэг юм. За тэгэхээр Squid Game-ийн тоглоомын талаарх детальудыг ярьсан бичлэг маань танд таалагдсан бол лайк дараад subscribe хийгээрэй. За тэгээд дараагийн бичлэгээрээ уулзъя.